Цагаан сарын үеэр Айлд зочлохдоо анхаарах 10 зүйлс. Айлд орохдоо босгон дээр нь битгий гишгээрэй. Ахмад настан үл хөндөлсөн болно шүү. Орсон айлдаа сайныг санаж онцолж бүх хүнтэй тогтож мэндлээрэй. Насны ирэнбэ сайн мэдэж настангуудын дээгүүр сууж болохгүй шүү. Цагаан эдийн цэгцтэй хандараа цайны дээжинд хүндгэлтэйгээр хүрээрэй. Өгсөн тогонд нь идэх хэмжээгээр нь л аваарай. Идэхгүй үлдээсэн хоолчин эрүүл ёсгүй хогол болно шүү. Аяндах цагаа заалжгүй дуусах гэсэн. Ахмадын ёроолд ёроолтон за үлдээсүү. Ширээний эдээг шимтэн хараарай. Ширүүн дөрвөн хүртэж болохгүй шүү. Өвөө эмийнхаа бэлгийг хүндлэн хүлээж аваарай. Гар хоосон гарахгүй гэж хэрэндээ л хичээсэн байгаа штэ. Орсон айл ерөөлийн үгээр булаад гараарай. Очих боломжгүй орчлонгийн зам ирчих чинь билүү?